Өнөөдөр би та нарт 1-21 буюу Minecraft болон Shift суулгах аргыг зааж өгнө. Эхэнд энэ байгаа Google руу ор. За тэгээд Монгол болгоод Скачать Minecraft гээд одоо энэ байгааз энийгээ бичнэ. Тэгээд энэ нэг хамгийн эхэнд гарч ирж байгаа энэ хэдүүс бол худлаа шүү за. Энэ хамгийн эхэнд гарч ирж Sketched Minecraft гэдэг энэ байна. Энэ гарч ирж байгаа. За тэгээд орчоод Minecraft-ийнхаа эхнээс энэ нь болохоор 1-26 гээ энэ байна. Энэ болохоор 1-21. Тэгээд татахдаа бол ингэж татна. За энэ бичлэг үзэгч. За одоо ингээд энэ дээр дараад 1-21 гээд ингээд татна. Одоо ингээд энэ татагдсан. Татагдсаны дараа уулзацгаая. За байж Ер нь бол ингэж Minecraft бол ер нь бол хамаагүй ориг Minecraft. Бас ер нь бол төлбөргүйгээр л татна гэсэн үг л дээ Minecraft-ыг. Тэд бууж өгөх ёстой. Дайныг ингэж дуусгаж болохгүй. За дараа нь Play Store руу ороод одоо Google Addons гэх юм. Addons. За би энэ болохоор энэ addons гэх нь гарч ирж байна. Энийг би бол татсан буцаад татчаад ороод Ингэж 7 жил үргэлжилсэн Вэгийн түрэмгийлэл дууслаа. За энэ уншиж байна. За. Тэгээ одоо энэ чи ингээ баах юмнууд байгаа. За би нэг юм суулгаж та хэдүүст харуулъя за юу. Одоо энэ one block-ийн чи байгаа би нэг суулгасан байгаа. Одоо энэ лүүгээ дараа орч. Тэгээ шууд одоо Minecraft л. Би болохоор 1-21 бол одоохондоо бол татсан байгаа. Бүгд тийшээ хар даа. Тэгээ ер нь бол Minecraft руу орохдоо нэг ер нь бол Манлайн од өмөр цогт гарч өгч. Тохиргоо хийгээл ер нь бол бүх юмнууд оруулчихна дөө. Одоо харчих. За энэ үе лүүгээ оруулчих гэхээр за Энэ бол шинэ үеийн ч дөө. Энэ од байгаагүй бол Энэ бол миний анхны бичлэг байгаа. Гэхдээ туршлахгүй байж магадгүй лээ. Гэхдээ гайгүй байх. За тэгэхээр би бол энэ чи бол ингээд one block-оо суулгачлаа. One block. One block. Хэр дамжаагүй. За гэж. Үйл байна. Одоо one block суулгасан болохоор энэ шууд ингээ гараад ирсэн энэ дээр. Одоо шууд энэ дээрээ дараа орно. Шууд энэ дээр ингээд дараа орно. Тэгээ ер нь бол ингээл за байж байгаараа. Миний утас уншаад байна. Тэр бичлэгээ зогсоогоох. За ер нь бол ихэвчлэн хүмүүс Minecraft-ыг холбогдож болдоггүй 1-21 нь холбогдож болдоггүй гэж ярьдаг ч яг үнэндээ энэ 1-21 нь бол холбогддог, бүх юм нь яг 1-21 байгаа байхгүй юу? За сүлжээ оноод аймар гацаад байна. Жон хамар хөтөрсөн хэцүү байна. Яаж яах нүгэл болсон болохоор. За би ороод ирлээ. Энэ чинь манай дүү ороод ирсэн байна. Яа. Би болохоор ийм шорон хүн бай. Яа! Яагаад намайг алж байгаа юм бэ? Яа! Май. Хогчин. Хогчин. Яа.. За, ер нь бол ингэсэн. За, би танд харуулсан юм чи одоо шууд гараа гарч харуулъя за юу. За, одоо тэгээд 1.21-ийг ингээд татчаа яаж оруулах вэ гэдгийг нь зааж өгье за юу. Ер нь бол хэдүүлээ Google руу очоод энийгээ татаад орсон штэ. Та нар гол нь над дээр бас жоохон лайк, sub моба дараад өгөөрэй. Гуйж шүү. За, ер нь бол одоо би та бүхэнд яаж орох аргыг үнэхээр их зааж өгье за юу. Одоо эн чинь би бол одоо энийгээ бол татсан байгаа. Аймар гацж байна. За, одоо ингээд одоо бараг энэ татагдсан байхаа гэж бодож байна би. За, ер нь бол татчихсан за юу ингээд хэдүүлээ. За, тэгээд ингээ боллоо. Гол нь Addons дээр яг яаж ордог юм та зааж өгье. За, Addons чи ийм хүү яагаад зү. Тэгээ ингэ эхлээд энэ шар дээр дарна. Тэгээд ороод хоёр бичлэг үзнэ. Тэгээ хоёр бичлэг үзчихэд тэр нэг юм нэг бичигтэй ногоон өнгийн юм гарч ирэхээр шууд тэрэн дээрээ дараад орно. Тэгээ шууд Minecraft руу орогдоод шууд орно гэсэн үг. За, ер нь бол ийм л байлаа. Дараа нь би яаж Roblox татах аргыг зааж өгнө. Bye bye.